Миний анхны машин подкаст. За сайн байцгаана уу. Ингээд очир ундраа ОМЗ банк бус санхүүгийн байгууллагаас нэвтрүүлэн хүргэж буй миний анхны машин подкастын маань эхний дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За тэгээд студид та бүхэнд харж байгаагаар энэ хүү сайхан улаан машин болон дуучин Наг ах маань хүрэлцэрсэн байна. Сайхан дуучин Наг. Одоо таныг ер нь машинаар нь барыг таньж гинөө. Гадуур хүмүүс. Тийм шүү дээ. Надаас алдартай машин шүү дээ. Тийм. За таны урлаг өндөр үү? Машин бэртай юу? Дажгүй шүү. Уран бүтээл хийж байна. Тэгээд ер нь бол нэлээд олон одоо төслүүд дээр ажиллаж байна. Тийм. Машин маань бол бэртай. Тэгээд сая бол наашаа бол үнэхээр бүр л үнэхээр бярдаж ирэхдээ жоохон төвж ирснийг тасвал. Халамж өдөр байна тийм ээ. Тийм үнэхээр халуун өдөр байна. За тэгээд одоо сүүлийн үед одоо гоё гарах гэж байгаа одоо гоё задлах манай подкастер гоё сюрпризүүд байна уу тань. Тэгээ уран бүтээл. Мэдээж бол маш олон уран бүтээлүүд байна. Тэгээд уран бүтээл нөгөө одоо яг би ингээд за яг тийм уран бүтээл гэж хэлэхээс илүү шууд нөгөө шинээр хүлээж авч сонсч нөгөө нэг хүмүүс чинь дүгнэлтээ хийдэг. Тэгэхээр тэрнээс биш одоо нөгөө хэлбэр төрстэй байшингуул ярьж болдог гэдэг шиг уран бүтээл чинь бас тэгээд нөгөө яг нөгөө оюунаар бүтэж байгаа зүйл болохоор яаж тайлбарлахад хэцүү. Тэгтээ маш гоё ирч хүч өгсөн бас нэг энэ зуны нэг гоё хүмүүсийн аялалд хамттай байх нэг уран бүтээл бол гарах гэж байгаа. Нөө за. За. Бас нэг сюрприз байна тийм ээ. За. За мөн очир ундраа ОМЗ банк бус санхүүгийн байгууллага нь хэрэглэгчтэй зориулаад автомашины лизингээ 96 хүртэлх сарын хугацаатай бэлэгтэй урамшуул зарласан байна. За мөн дээрээс нь та анхны автомашинаа хэрвээ авах гэж байгаа бол 500 мянган төгрөгийн кэшбэк урамшуул зарласан байгаа юм шүү. За тэгээд бид хоёр өнөөдрийн маань ер нь бол энэ подкаст маань хоёулаа ерөнхийдөө түлхүү машин ярилцсан. За мэдээж энэ улаан сайхан амтныг бол ярилцсан. Гэхдээ хамгийн эхлээд хоёулаа манай подкастын нэр хамгийн анхны машин тийм ээ. Тэгэхээр хоёулаа яриагаа хамгийн анхны машинаар нь эхлэе гэж бодож байна л да. Тэгэхээр таны хувьд анхны машин нь ямар машин байв? Тэгээд хэдэн настай байсан бэ? Гэдгээс эхлэе тийм. За миний анхны машин би нэг 20 дөнгөж гарч ирсэн юм уу? За. Тэгээд ер нь бол анхны машин аав юм машин. Тэгээ ер нь анх унжсэн машин. Ер нь ихэнх тохиолдол тийм байдаг. Аав юм машин. Тэгээд яг аавтай тэгэл хөдөө гадаа мадаа явахтаа тэгэл ааваараа заалгаал ингээл унжсэн. Тэгээд 20 гараад оюутан тэг яг оюут төгсөх жилдээ юм байна. 21 2 ч юм уу тийм лөө 21 2 тийм баха. Тэр үед би яг хоёр хаалгатай Toyota Celica гэж машин. За. Авчихсан тэр үеийн одоо тэр чинь бас төөрхий спорт тэр үед бас хөөрхөн модны шүү дээ тий. Модны машин биз тий. Тэгэл тэрийг авнаал тэрэндээ баг аруулаач жигчдэг байсан. Найз тэр үе найзуудаараа ингээл хуйлраад явж байгаа шүү дээ. Ер нь бол яг нас нь уусаа тийм ч тий. Тэгэл хэдүүлээ ангарн орн гарн нэгнийхээ ажилд ягур сургуулаар очин тий. Тэг болгондоо тэгээд хар Celica-гаараа их гангарсан да. Тий. Тийм шүү дээ. Тэгэхээр та бол найзууд дундаа бол хамгийн анхны шахуу машин тоосон хүн нөө. За баг хоёр дахь нь баха. Хоёр дахь нь тийм. Манай Гамбайр гээд Гамби гээд найз маань тэр маань нэг өвгөн бенцтэй. За. Байсан. Тэгэл бид нар ч нэг хүмүүлэгт сурдаг. Тэг хүмүүлгийн 1 2 дугаар байр гэж байдаг шүү дээ. Тий. 1-р байрны үүднээс 2-р байрны үүд хүртэл булаацалтаж машиндаа сууж. Уртлын судал дээр чи 20 30 метр л байгаа шүү дээ тий. Уртлын судал дээр өгтлээ алдцаал тэгэл тэнд очиод буугаад орчдөг тийм лэс юм да. Тэгээ тэр машинаа ер нь та хэр хүсчиж асан бэ? Ер нь хэдэн жилийн юм одоо процесс болсон бэ? За ер нь бол тэгэл хүн бол яг өөр ингэсэн машинтай болох бол яг баг ухаан орсон цагаас хойш л мөрөддөг зүйл шүү дээ. Тэгэл багасаа ихтэй хөлтөл багасаа ингээл тоглоод эхэлнэ. Тэгэл яг өөр ингэсэн яг астдаг амьд яг бодит машинтай болохыг хүсдэг тий. Тэгээ тэр үед бас гоё ер нь бол би ер нь бол нэлээд хацтай гэж боддог өөрийгөө. Тэгэл унах унаа тэгээ эр хүний нөгөө чимэг чинь гэл дээр үед бол гоё морь унаал явах 90 чимэг сайн морь 90 чимэг тий. Сайхан бүсгүй гэрийн чимэг гэдэг л өглөө. Сайн ихнэр гэрийн чимэг гэдэг. Юу гэдэг лээ? Тийм. Тэгээд маш гоё азтайш таарж исэн тэр үед тэгээд бас машин ч нэг амар өндөр үнэтэй байсангүй бас боломжийн үнэтэй байсан. Тэр үед таны машин ч жоохон үнэтэй байхгүй юу? Ер нь бас хөөрхөн үнэтэй даа. Тийм. Анхны машин. Тэгэл анхны машин чинь тэгээ өөрөө хэдэн төгрөг цуглуулсан хэдэн төгрөгөөрөө тэгэл дээр найз нөхөд ингээл ах мах ихшнэрээсээ бас нэг хэдэн төгрөг зээлж мэлэл. Тэгэл авч исэн юм да. Аваад унаал гараал явах тэр мэдрэмж бол
Бурхан. Тэгэл өөрөө дуртай дуугаа сонсоод дуртай CD-гээ сонсоол тий. Тэгэл явах тэр мэдрэмж үлстэй үнэхээр гайхамшигтай байсан. Та яг тэр мэдрэмжээ гоё яаж одоо надад бас тийм мэдрэмжс байдаг байхгүй. Миний анхны машин бас сондоо. Тэгэхээр таних яг ингээл машина өөрөө хүссэн хүлээс ялангуяа яж байгаа бас гоё машин байна шүү дээ. Хоёр алхахтай спорт гэдэг чинь. Тэгэхээр тэрийг ингээл яг аваад хүртэл ингээл гарч яхад тэнд яг ямар мэдрэмж төрдөг юм байна одоо. Тэр үед баг би ухаалтсан байсан юм шиг байна. Яг тэр хэсэг шот ерөөсөй байхгүй байгаа. Тэгээд ихэнхдээ яг бид нар нөгөө баг хангаар тэнцчний машины гоё уралдаанууд зохион байгуулдаг байсан шүү дээ. Тийм машины уралдааны зохион байгуулдаг. Яг нөгөө сонирхчид очиод өөрсдийнхөө машинаар уралддаг. Тэгээд тэрлүү үлстэй байн гоч уралддаг гэсэн. Гэхдээ байн нэг тийм төрүүлдэггүй. Арай лаг машинтай уралдаад ирсэн. Тэгээд өөрхий 2.0-т тэгээд Celica те энгийн мотортой л машин байсан. Тэгээд харахад хөөрхөн боловч тэгээд тэр мөгөө чинь тэгээд бас тэр үед чинь тэр Chaser одоо тэр үеийн Chaser Mark 2 те Mark 2 яг тэдэр чи яг одолж исэн үе байхгүй. Тийм. Одоо гэхдээ яг тэр таны тэр машин чинь бол одоо нэлээд бас модонд орж байгаа шүү дээ тий. Одоо тийм буцаа модонд ороод яаж юу гэхээр нөө дрифт дээр их ашигладаг. Тийм. За тэгээд нөгөө нэг мэдээж машин авах чинь мөнгө хэрэгтэй тий. Хоёлаа буцаад нөгөө яг тэр анхны машина авахд тий та яаж тэр одоо мөнгөө цуглуулсан нөө тий сая нэг хавтнаас босгосон гэдэг чинь шүү дээ. Тэр процессоос яриулсан. За тэгээд их юм босон. Би чинь тэгээд энэ тэнд бааранд дуулна тий Medusa гэд бааранд дуулж илаа. Филипп Киркоровын дуу мөг тий Я не знал, что любовь может быть жестокой гэлээ. Эсвэл чинь залууч байж шингийн чөлөөтэй байж. Цагнуулж өгдөг байж. Тэгээд баарн яан тэгээд бас ажиллана. Би чинь сургуультай байхдаа бас Монгол шилтгэнд зочд буудалд бас ресепшн дээр хийдэг байлаа. Оо тийм үү. Оо за. Тийм. Тэгээл жижиг сажигийн тэнд бас хөөрхөн ажлууд хийгээл. Тэгээд чинь бас тэр үед чинь Dashke студид ерөөхдөө яг ингээд орчихсон. Артист болцсон байсан. Артист болчихсон. Артистаар орсон. Давхар нөгөө ажлууд орж ингүүт туслах рекординг инженер хийдэг. Тэгээд тэндээс бас нэг хөөрхөн цалин байл яадаг. Тэгэл түр тэний их хүсвч аяга бол юм биш үү? Тэр үед чинь тэгэл мөнгө үргэлжлэх юм бол маш их болно шүү дээ. Тэр гайхаад байгаа байхгүй. Одоо тэр хөөе хаана нөгшөө гараад ир за ингээд бужнаад явдаг чи үү шүү дээ. Тэгэл тэр үед бас яаж хөөрхөн ингээд байсан юм байгаа. Тэгээд яа болгоч л байсан юм да. Тэгээ хөөрхөн бас тэгтээ зээлмэл авчихсан. Нууц шил яг тэр үед хэдэн төгрөгөөр тавьсан бэ? Тэр үед чинь юу байлаа? 3-4 сая авцаа байлоо. Тийм байсан. Тийм байсан баха. Юу лээ? Би бүр мартчихжээ. Тэр үед чинь машин нэг тиймэрхүү байсан. Ер нь бол тий. Би тэгээд дараа нь тэрийгээ солиод би Grand Mark 2 авахд би 5 сая төгрөгөөр авчихсан байхгүй. Тэр чинь машин тийм хямдхан байсан боо. Тийм ээ. Мөнгөний мөнгө чинь бас арай хүчтэй байсан боо. Тийм ээ. Доллартай арай гайгүй тэнцдэг. Тэр чинь тэр үед чинь доллар чи 1100 1000 байсан гэж бараг тэнцдэг байсан юм тий. Тэгэхээр тэгтээ сарын цалин бол 300-400 байсан. Өсрээд л шүү дээ. Өсрээд л тийм. Эхний ээлжинд бол би чинь тэгэл 100,000 150 мянган төгрөгийн сэлээ авдаг. Тэгэхээр та сайн цуглуулсан байна тий. Тэр үед салтаацсан байна. За тэгэл найз нөхдийн бас дэмжлэгээр босон. Тэгээ Grand Mark 2 болсон. Тэгэл тэр чинь бас 3-4 жил унчиж байгаа юм чи. 4 жил тэргээр хангараад тэгээд нөгөөт чинь маань нэлээ муудаад ирлээ. Тэгээд нэг гэртээ зар үтссэн суужсэн чинь Grand Mark 2 яартай зарна гэж цагаан. За. Тэгэрэн заалгасан чинь тэгээ миний машиныг бас нөгөө манай дүүнер нөгөө бас нөгөө артист ингээд дуулж байгаа дүүнер миний машиныг та машинаа заруул хэлээрэй гэдэг байсан байхгүй. Тийм. Тий тэнгуут нь нөгөө машин аавна гэсэн дүүр гоё. Машин авах уу гэсэн чинь аавъя гэд. Тэнгуут нь шууд аваад өгөөл нөгөө Grand Mark 2 оонод. Яг тэр үед бас арай бүр шууд бас нэг тийм level up хийсэн мэдрэмж төрж исэн Grand Mark унсан чинь. Grand Mark чинь амар намгар ингээд бүр ингээд том биш ингээд бүр ингээд яг газар дээр суусан юм шиг машин ундаг байсан шүү дээ. Ороод ингээд бүр ингээс яг газар сууж байгаа юм шиг ундаг. Тэгээ Grand Mark унахад ингээд нэлээд өндөр дээр ингээд суугаал. Тэгээл явсан чинь нөгөө нэг даамслаа мэдрэхгүй бамбалцаал бүр ингээд агаар дээр яваад байгаа юм шиг. Тэгээд тэрэн дээр тэгээд нэг юм дүүп оруулгатай тий. Тэгээд тэрэн дээр бас нэг гоё мэдрэмж авч ирсэн. Тэгээд тэргүүрээ ч их бас
гангарсан. Тэгэхээр одоо ингээд зарим хүмүүс одоо жишээлбэл машин гэдэг зүйлийг те одоо А цэгээс Б цэг рүү хүрэх зүгээр тээврийн хэрэгсэл гэж боддог, хардаг, хэрэгэлдэг ч үгүй юм. Тэнгүүд зарим хүмүүс нь болохоор тэрийг одоо өөрийнхөө стил имиж гэдэг юм уу те. Тэндээс бас кайф авдаг зүйл гэж бас боддог ш. Та тэгэхээр мэдээж анх бол тэгээд тэндээсээ кайф аваад те яаж харагдаж байгаа одоо appearance нь чухал байсан биз дээ бас те. Тийм. Тэнгүүд одоо таны тэр бодол одоо өөрчлөгдсөн үү? Одоо танд машин гэдэг зүйл яг юу вэ? Үгүй яах вэ ингэж боддیں۔ Ямар ч машин унсан зам дээр адилхан төвчрнэ те. Тий. Машин бол А зэгээс Б зэг рүү хөрвж тээврийн хэрэгсэл гэл. Гэл зүгээр ингээл энгийнээр бодвол бодно. Зүгээр л эн чинь хэрэглээ штэ те. Гэл бодно. Гэхдээ хүний дотор гэдэг чинь эр хүний дотор бол гой машин унах, тэргээр тэр машин унах, гой машинаа угаалганаас аваад гарах тэр мэдрэмж те. Гой өгдөг штэ нэг бүх юм ингээд. Чаас юм гой мэдрэмж. Яг тийм мэдрэмжийг авахыг хүсдэггүй эрхтэн хүн гэж бол ер нь бол байхгүй баг. Тэгээд тэг ингэдэм байлээ их сонин. Хүний нөгөө яг амьдралын цикл буюу нас чи ингээд явна штэ те. Тих тусам хүн сонирхол бас буурдаг. Тэгж нэ. Буурдаг. Гэхдээ би болохоор бууруулахыг хүсдэг. Ягаад гэвэл за нааги чи энэ машиныг сонирхож байгаа бол одоо л ав. Яг одоо л чи сонирхож байгаа. Чи 3 жилийн дараа энэ машиныг хизээ сонирхгүй. Гэдэг угаасаа би тийм одоо юг өөртөө хэлдэг байхгүй. За. Тэгэл за яашиг ч юм уу дөө гэл эсвэл үнэтэй юм байна за яашиг ч юм уу. Тэгтэл гоё санагдаад байдаг. Чи зориглол тэр машинаа аваад унах л хэрэгтэй. Ер нь бол чи авцсан байхад зориглоод авах хэрэг чамд боломж сэжүүрн байхад бол чи тэр ахаал дараа нь үүний төлөөл те зээрнэлэр ч юм уу. Тэгээд тэндээс авах нөгөө амьдралын кайф буюу өндөр болгоны чамайг бас аз жаргалтай байлгаж байгаа нэг гоё зүйлийг чи нэг хэсэг нь байдаг байхгүй. Машин гэдэг зүйл. Тэгээд тэрийг маш сайн ингээд янзалж торддог. Тэгэл тоосыг нарчдаг. Тэгээд тоосыг нарчхаас ахуулаад жижиг сайжиг бүр детальс юмнуудын гоё шинээр авч цойлол ингээл би бол шинэ машин авсан ч тэрэн дээр баг нэлээд өөрчлөлт хийдэг. Тэгэл манай ээж аамаа гайхал чи цоошин машин авчаад тэрэн дээр ахаад юм гэдэг ямар сайн юм бэ. Тэгээд би яах вэ тэгэл тэрнээс чи өөрөө би юм хийгээд кайф авч байгаа шүү дээ. Тэгээ би бас ер нь ингэж боддог байхгүй. Одоо тэр нэг юм хүн зориод за машин зуртаа гэхэд одоо жишээлбэл би ийм машин авах юмсаа гэдэг тэр нэг юм жижиг мөрөдөл байгаа шүү дээ. Тэрэндээ хүрчнэ гэдэг чинь хүнд бас өөрт маш том кайф юм байна те. Тэгээд ингээд би чадчихлаа те. Тэгээд дахиад илүү урам зоригтой ч юм уу илүү одоо хичээж ажиллах бас түр нь болд юм болов уу гэж бодод байдаг шүү дээ. Одоо нэг ингэдэж шүү дээ. Ингээд бид нар чинь ингээд бас одоо жоохон уйдамтгай алчлаа шүү дээ. Тэгээд ингээд хүссэн машинаа авчаад эхний ингээд хідэн сар морол аюу гоё шүү дээ. За маргааш цагааш нь бол бүр гоё шүү дээ. Бүр ингээд мэдрээш ингээд юм юм. Тэгэл энэ тийм тавьж чадахгүй 50 байн байрны шараа. Одоо хоолунд орохоор ресторанынхаа цаг харагдах байсан. Бараг тавьж байна тий. Тэгэнгүүт ер нь ингээд таны одоо буурж гинөө. Одоо жишээлбэл шинэ машин аваад сонирхол нь ингээд харин би бүрээс бууруулахгүй хаа. Тэгэл улам л гоё кайфтай болоод байгаа шүү дээ. Тэгээд яг энэ улаан машиныг янзлаад үнэхээр би яг бүр ингээд бууж өгөх үе надад байсан. За. Тэгэл энэ чи явахгүй нэг машин янзлаад эхлэхээр орой унтахтаа бодно өглөөс эрэхтэй бодно. Тэрний имийг тгчээсэн, тэрний имийг олоод тгчээсэн, тэрийг загцсан, тэр нь хизээ ярьж байгаа, яаж байгаа, за тэр ажил өнөөдөр хийгдэж байгаа болов уу гэл. Тэгэхээр ийм дандаа ийм дотор нэг юм сонин тэш яваад байдаг. Тэгээс нөгөөх нь явахгүй онгот уур үрээд бүр сүлдээ дургуу наадах болвол. Боли. Ерөөс наадах бити шиг. Би наадах чи ингээд тэгэл гуугаал дээр нь би тэ төлбөрөдлөл ингээл. Тэгээ маш олон хүний гар дамжсан л да. Тэгээ бүгднээс нь болоод. Тэгэл хамгийн сүүлд Обахын зогсоол дээр очсон. Oba Customs. Тий. Тэгээд тэнд чи 2 жил болсон шүү. Тэнд бол бас их төвчээртэй үлээсэ. Тэгээд яг нөгөө унаад яг бүр за энэчтэй гэл хүн болгоноос ойлгохтой машин болох юм бол урд дүр зураг нь амар шүү дээ. Тий. Тэгээ гүрээсээр гад яг аваад тэр зам дээр гараа явах мэдрэмж гоё юм бэлээ. All eyes on me. Тэгээ наги чи хийчлээ, бүтээчлээ. Тэгэл хаанч явсан бүх хүмүүс ингээл анхаарна ингээд. Яг хөө сүүлийн үед жоохон байнга тэхээр жоохон надад жоохон хэцүү санагддаг. Тийм. Жоохон ядраад ингээд. Сайн байна. Баярлаа. Гоё машин, тийм машин шүү гэл. Тэгээ хүмүүс амар хилдэг утсан мөн одоо.
Гой машин биш үү гэж хэлгээ. Одоо тийм шүү дээ. Вау гэж хажуугаар дандаа. Тэгээд хүүхдүүд бас амар дуртай. Хүүхдүүд чинь зүгээр зураг аваад ингээл гоё. Тэгээд энийг янзлаас хойш маш олон залуучууд бас гоё инспирэшн авсан баг гэж боддог. Тэгсэн баг тий. Олон залуучууд бас яг машин янзлаад ингээд хэлсэн. Ягаад энэ машин? Одоо Volga. Тийм. Тий. Volga над хэлбэрэнд таалагддаг. Хэлбэр нь яг ер нь бол энэ чинь нөгөө бүр анх нөгөө Америкийн яг Ford-ийн загвараас санаа авсан загвар байхгүй. Тийм үү. Бүр түүхийн ярих юм бол Оросууд юунд Ford-д хөрөнгө оруулалт хийсэн юм бэл. Тийм үү. Тэр үед Оросууд Ford-д хөрөнгө оруулалт хийгээд тэнгуүтээ энэ бас загварыг аваад гэхдээ энэ загварыг өөрөөсөө бид нар мотороо тавина гэд Орос мотороо тавина гэж тэгж хийсэн. Яг нөгөө бүх body shape одоо энэ дизайн бол яг Америкээс гаралтай. Тийм түүхтэй юм билэ. Тэгээд бага байхад ингээд гоё бөмбөр юм нэг машин харагддаг байсан. Тэгээд сүүлдээ чинь ер нь бол монголчууд яг хэрэглэлийн машин байсан шүү дээ. Тийм. Тэг яг аваад би жоохон гоё доош нь суулгаад бүхийд нөгөө явах хэд ангийн гоё явахд амар болгоол тэгэл янзлсан будаг мод. Ер нь бол баг хуучнаас нь та баг Кузу. Тий одоо Кузу интерьер бол тэр чигээр яг оргоор бүх юм деталь болгоно оргоор. Тэгээ Кузу юм монууд нь бүгд байна. Мэдээж хотод би бас нэг Орос юу ч юм жоо хэцүү шүү дээ. Мотор ч хотод энэ тэн зогсон хална явахгүй тий. Тэг механик коробтай байх тий. Тийм механик коробтай байдаг. Хаад хоропын бас хэлсэн. Тийм чи автомат коробтай байна. За. Ер нь процессын үсэх юм бол хэдэн жил болсон бай. За. Сүүлийн зохицол дээр бол 2 жил болсон байна. Тийм 5 жил болсон. Нийт 5 жил болсон. 5 жилээ. Нийт 5 жил болсон. Тэгэл ер нь бол хэцүү юм блэ. Нэг хамар зүйл бишээ. Би одоо ч бас одоо бас нэг машин дээр нуруу маань хуурчих гал энэ. Гэхдээ бол явжлаа. За тэрний зүгээр сонсъё л та. Тэр нь ямар машин бэ? Тэр нь 75 оны Rolls Royce байгаа. Тийм үү. Тийм. 75 оны Rolls Royce байгаа. Гэхдээ тэр маань бол энийг бодох юм бол ажиллагаа багтай. Нөгөө бүх деталь моторын агрегат одоо бүгднгийнх нь нөгөө нэг солих хэвээр юмнууд энэ тэр чигээр солиод яг өөрийнх орно. Бүр яг өөрийнх орно бүгдийг шинжилж байгаа. Тэгээд нэг удахгүй бас гоё машин гарч ирэх байх. Тэгэл. За наагийн юм төвчээрээ л гэдэг. Тэгэл чинь бас тодорхой хэмжээгээр нэлээд цаг хугацаа буюу янзлах хүний хөөс бас дээр нэг сэлбүү олон тэрний хөөс гэлдэг нэлээд юм бас зардалтай. Одоо энэ машин маань ер нь бол бас нэлээ одоо ингээд чи нөгөө нэг машин засагц чинь яаж байгаа шинжилгч чинь тэгэл багаар их олон удаад автомжтай мөнгө гарна шүү дээ. За тэрийн захиал одоо тэнгууд энэ маань баг төсвийн хувьд нэг шин ланд за 300 гэж бодъё л да. Тэр хацаа хөрсөн үү? Би бол за ланд 300 арай хөрөхгүй. Тэр ер нь нийт бол гэхдээ яг одоо цаг хугацаа хөдөлмөрийн бүх юм үнэлэх юм бол ер нь бол нэлээд бас хөөрхөн үнэлгээ. Миний одоо нөгөө сэтгэл зүйн те юу бүх юмыг тэрийг үнэлэх юм бол нэлээд яах бах нэлээд үнэтэй болох байх л гэж боддیں۔ Тэгээд тэрийг бол би л үнэлнэ. Угаасаа өөр хинч зүгээр яхаа ингээл бод байдал материалын юм үл үнэлж болно. За мөн очир ундраа АО МЗ банк бүс санхүүгийн байгууллага нь хэрэглэгчтэй зориулаад автомашины лизингээ 96 хүртэлх сарын хугацаатай бэлэгтэй урамшуул зарласан байна. За мөн дээрээс нь та анхны автомашинаа хэрвээ авах гэж байгаа бол 500 мянган төгрөгийн кэшбэк урамшуул зарласан байгаа юм шүү. За тэгвэл одоо удахгүй бас Улаанбаатар хотыг мэн чимхээр Rolls Royce удахгүй орж ирэх юм байна. 75 он их гэсэн тий. За бүх юм өөрийнхөө. Бүх юм өөр. Тэр нь нууц шууд ямар өнгөтэй байх вэ? Одоо өнгөн дээр ярилцж байгаа. Тий. Энэ бол таны шийдэл үстэй. Энэ миний шийдэл. Энэ маань одоо наранд гарахаараа бүр час улаан болоод ингээ асчдаг. Тэгээ орой болохоор юм жоохон хар хүрэндээ болчдөг. Би яг тэрийг бодож л ярьсан. Одоо тэнгүүд энэ машина та яг өдөр тутамдаа унж гинөө эсвэл яг ийм уны гэсэн өдрөө унж гинөө? Яг нэг унмаар санагддаг өдрүүд байгаа. Тэгэл тэдэргүүрээ л унна. Тэрнээс өдөр тутам яхах хэцүү. Хаяа энэ маань ч бас кондишн шинээр тавилсан. Кондишн бас ажиллахгүй. Сайн наашаа студио явахад бас кондишн ажиллахгүй. Жохон халуухан байлаа. Тийм үү. Одоо тэгээ танд хэдэн машин байгаа? За Rolls Royce оруулаад юм байна тийм үү? Тий. За Rolls Royce оруулаад нэг 5 машин. 5. Тэгэхээр одоо та миний бодлоор та болохоор нэг юм машиныг
зүгээр ундаг нэг хүмүүс байдаг шүү дээ. Тоноглоос те эсвэл яндангийн гэдэг ч юм уу эсвэл мотор дээр дахиад юм гэдэг ч юм уу эсвэл гадна күзүүдээр гоё юм хийдэг ч юм уу те. Тим төрлийн хүн байж магадгүй гэж бодоод байгаа. Одоо тэгэхээр та бусад машинууд бас тэгж апдейт хийж гэнэ ингээ дэшигээ тоноглож моноглоод. Ер нь машины нэг 40-оос машины харагдцын те за 30-аас 40 ч юм уу за баг за худлаа хэлэх нь баг 50%. Обод төгөх. Ободыг бол гоё обод тавьчих хэрэгтэй. Тэгээ одоо жишээлбэл энэ дээр яг жоохон хуучны юм шиг эсвэл өөрийнх нь маркийн обод тавьсан бол энэ шаал өөр. Тийм ба тий. Тэгээ машиныг обод бол амар чимдэг баг. Нэг дийлэх. Тэгээ машинд бол гоё обод тавих хэрэгтэй. Хамгийн эхлээд. Тэгэл дараа нь яг жижиг сажиг деталь шаардлагатай бол. За тэгээд одоо зүгээр танд за 5 машинтай. Тэгэнгүүт хамгийн сүүлд яг өөрөө бүр хүсэж байгаад авсан машин таних аль нь вэ? Хамгийн сүүлд үү? Хамгийн сүүлд одоо бүр ингээд энийг авандаа гэж бодоод. Хамгийн сүүлд яг хүсэж байгаад ч явах те тэгэл Lexus 600. Тийм. Тэгээ бид нар чинь тоглолтоор нөө ийш тийш явна. Тухтлаасаа. Тийм, 5 дух. Тэгээ дээр нь нөгөө гэр бүлээ, фамилигаа бодоод бодох тий. Тэгээд ийш тийш өдөө явахд одоо 100 зугаалгаар явахд аюулгүй байдал дээр нь 5 тухай бас. Тийм тий. Одоо ингээд манай найзууд жишээлбэл наваа ингээд байдаг байхгүй. Одоо чи хүүхдтэй болохоос өмнө тий гоё юм спорт машин унна. Тий хүүхдтэй болчингууд ер нь хотлоо байдсан шүү тий. Тэгээд банк гэж хэлдэг байхгүй. Тэгээ би зүгээр сая тантай ярилцаад бодож явахдаа яагаад гэхдээ хоёр машин байж болохгүй гэж хэлсэн. Тийм шүү дээ. Яг тийм байхгүй. Яг өөргөөс хайрцагсан байснаас ойлгосон. Хотод ундаг чи яг ганцаараа явахдаа эсвэл хаяа эхнэрээс суулгаа явахдаа ундаг нэг купе тий. Тэгэнгүүтээ за хотоос гардаг маад family үедээ ундаг арай жоохон том дэрэг ч юм. Тий. Харин тий байж ер нь тийг зохицуул. Би ч өөргөө хайрцагсан. За тэгэл машин дээ. За хүүхд болохоос өмнө спорт гоё машин ундаа гэж бодсон чинь бас тийм байна. Гэхдээ мэдрэмж нь ондоо бах тий. Одоо арай илүү залуудаа унж исэн одоо тэр мэдрэмж ихэд жоохон нас ихээр гэр бүлтэй болцсны бас мэдрэмж. Эсвэргээрээ бас яг санхүүгийн хувьд гэхгүйгээр нөө мэдрэмж талаасаа тэгш тийм бол эсвэл гэр бүлтэй болчоо за энэ машинаар ч яах те. Мэдрэмж талаасаа болж ийн. Одоо яг тэгэл давхар нэг хоббигоо хөгжүүлээ явж залуучууд зөндөө байгаа. Би яг залуучуудаа хандаж хэлэхэд мэдээж амьдрах хэрэгтэй. Мэдээж амьдралд одоо гэр бүлтэй бүх юм ингээл одоо тэр чинь одоо тэрнийг үнэлэх, тэрнийг давах одоо хамгийн гайхамшигтай зүйл гэж байхгүй. Гэхдээ өөрийгөө бити хай, тэгээ өөрийнхөө хоббиг бити хай. Амьдрал бол нэг тийм өдөр болгон яг залуу нас шиг ингээ үргэлжлээд байдаг зүйл биш. Тийм учраас өөрийнхөө хоббиг хаяггүйгээр жижигхэн ч гэсэн хоббитэй байгаа тэрнтэйгээ бас зурлаад байх хэрэгтэй. Тэгэж ингээ цаг хугацаагаа тэгэж нөгөө стрессээ тайлдаг. Бас нэг амьдралын нэг юм амтыг өөр талаас ингээ гоё мэдэрдэг те. Тийм байх хэрэгтэй болов гэж боддгийг. Тэгэхгүй бол хитрхи нөгөө за одоо би family би одоо ингэсэн ингээл тэ нэг family машин унаал ингээл тэгэл нэг юм ажилтаа яваал те. Нэг тийм байдал руу бол өөрсдөө шууд ингээд хүмүүс бас шилжүүлчихдэг. Эсвэргээрээ хоббитэй авах юм бол чиний өөрөө чинь сэтгэл санаа өөдрөх гоё байх юм бол чи амьдралд хандж байгаа эхнэр хүүхдэд хандж байгаа хандлага гэсэн шал өөр. Тэгэхгүй өдөр болгоно нөгөө амьдрал нухлагцсан аавын дүр байгаад ах юм бол тэр нэг тийм аль аль сонирхолтой биш. Би бол тэгж тийм тийм. Би ч гэсэн одоо яг нуулгаар хэлэхэд одоо юм гоё том зориг тавиад одоо машина шинжлэе гэж юу бодоод байгаа. Тэгэхээр ер нь жоохон ингэ бодоод жоохон айцтай гадсан байхгүй. За хит томыг бас ингэ зориод те хит ингэчих юм бол бас тэрэндээ нөө дарлуулад идэм болов гэж бас ер нь сүлээд бодож байгаа. Тэгээд гид өөртөө юу гэж дүнэлтгсэн бэ гэхлээр тийм юм байж эсрэгээрээ би мотивац аваад те илүү өөрийгөө илүү пуш ин те илүү бүр ингэж пуш одоо өөрийгөө түрхэх юм байна те гэж бодоод ер нь тэр айцаас гарцсан байна. Тэгэхээр таны зөвлөгөө бол яг бас гоё баярлж ирлээ. За одоо танд эсрэгээрээ бүр яг юм мөрөөдөж байгаа мөрөөдлийн машин гэвэл юу байна? За одоо ч тэгээд одоо би тэгтээ яг ампл яг гоё янзлахааргүй машин авах гэж бодож байгаа. Одоо энэ хаширсан байна. Тий хаширсан одоо хүн гуйна гэдэг гутамшиг гэдэг шиг аюу хэцүү. Тэгтээ та ингэж бодсон баха. Энэ машин дээр энэ машинаа дуусгаад дараа нь бас сая тэгж бодсон баха. За одоо гэж би эцэс машин янзлахгүй гэдгсэн та тэгтээс одоо тэгэл одоо юу яатсан.
Одоо яг нөгөө одоо монголчууд хэлдгээр Lincoln гэдэг шүү дээ. Lincoln тэрний бүх хүмүүсийг сайн мэдхээр бол нөгөө юу аа шүү дээ. Юуны Адам Левин Maroon 5-ийн Sugar тэрэн дээр гардаг задгаатай эртээ. Тийш дээ. Тэр бол одоо дараагийн мөрөдөл болчиход байж лээ. Тэгээд тэр ихтэй асар үнэтэй юм лээ. Асар үнэтэйгээс гадна нөгөө оноосоо ахвалаад манад орж иж байгаа татвар нас. Бас 60 дооных тэгээд мотор томтой. Тэгэл доор хаяж 70 80 сая төгрөгийн татвар төлнө гэж бодгарч байна. Тэ? Тэгээд чинь бас амар өндөр их л үнэтэй мөрөдөл бас ер нь. Гэтэ зорих хэрэгтэй. Тэгээ яг тэгэл санаж явал бүтэндээ гэдэг шиг тий. Би одоо бол 3 охинтой. Тэгээ 3 охинтой нэг юм 3 гоё машин. Гоё яг тий 20 өөр өөрсдийнхөө машиныг 20-аар унаад ч юм уу. Гоё ингээд одоо тийж боддоо эхнээсээ ингээд эхнээсээ өмчлөд авцсан байгаа нөхдөд. Тий. Энэ том навснаа. Тий, том нь аваад тэгэл үргэлжлээ явж байгаа. Яг нэг юмнаас л хайж байгаа. Тэр үед яг ингээд одооноос зааж өгөхгүй бол тэр үед одоо эмэгтэй хүмүүс юм чинь бас яг наад чиг кэрлээд уун чадах болоогүй гэдэг л бас сонинд. Болохгүй нөхөртөн. Тий, нөхөртөн ам өчгийг аваа. Гэрээ хийлээ бичүүлж байгаа л тэгээд. Зэрэг зураас ч байхгүй. Тий. Та энийг яаж хадгалж байна? Энийгээ сайхан гаражтаа 30-аал тавьчихдаг шүү дээ. Аха. Банга 30-аас. Тэгэл 30-аал тавьчихна. 30-гүй болохоор тэгэл тоостаар нь ахаал угаалах юм. 30 жил амар царап марап бас. Тэгтээ 30 жил хөнгөн уучлаар ууччих юм бол аваад шууд гараа явчихна амар. Одоо ингээд та тэр анхны машин авснасаа хойш яг одоо хэдэн машин яг эзэмшсэн байна гэдэг багцаа тав байна танд. Бараг 20 мөрөд машин баг. Тэгээ 20 гарын ч юм уу. Тэгээ нөгөө солиол ингээл аваад яасан тэрээс бараг тийм болов гэж бодсон. За яачаар тэр за ер нь за нэг ихтэй 20 дотор байхаа нэг 10 хэд мэдл аа. За тэгээ гоё анхны машин авах гэж байгаа хүмүүс байл. Юу анхаарах хэрэгтэй вэ? Анхны машин үгүй ер нь бол ямар ч машин байж бол. Тэгээ одоо өстэй нөгөө хүмүүсийн одоо хил ам дагуулдаг байгаа зөрөгтэй тий аквач байж болж байна тий Prius байж болж байна. Би яг зам дээр тэр аквач өнө Prius өнө яг машинаа ингээд гоё яндалцсан цэмбилэгцээ явж байгаа хүмүүсийг харахаар тэгээд өөрөө тэндээсээ гоё кайф авч явж байгаа залуучууд харахаар бүр бахархдаг байхгүй. Юм альва юмд ерөөсө бүх зүйлийн одоо ихлэлч хандлага шүү дээ тий. Альва юмд хандлага машиндаа тэгэж сэтгэл зүрх гаргаж байгаа хүн бол гэр бүл ихнэр хүүхдээ бас халамжтай л хүн байж таараа гэж боддог аахгүй. Тэгээд ямар ч машин байж болно. Тэгтээ гоё мөрөөдлийнхөө машиныг өөрийнхөө дотор зурчих, эсвэл зургийг аваад хадгалчих гэж хэлмээр байна. Тэр машинд бол чи хизээ нэгэн цагт хүрнэ. Тэгээд зүгээр яг анхны авж байгаа машин тухайн чиний хэрэглээний шалтгаалаад тэг бодит байгаа нөхцөл байдлаас шалтгаалаад авж байгаа машин бол одоо чиний хамгийн л одоо бас анхны одоо чиний хайртай хүн шиг гэдэг шиг л одоо тэг зүйл байгаа. Тэгээ тэрийг гоё одоо ямар машин авахтаа анхаарахтай биш. Зүгээр энэ яг миний хэрэглээнд энэ одоо миний надад одоо хэр тохирч ийн гэдгийг харж авах хэрэгтэй. Мэдээж машин чинь одоо манай улаан жишээл миний улаан машин гэдэргээл ер нь би бүх машинтайгаа ер нь ингээд айгуу амьд юм шиг харьцдаг байхгүй. Тэр мэдээ. Тийм тэр нэг юм энерги угаасаа байдгийн хүний. За ингээд баярлаа. Ингээд би одоо бүр хоол ингээд хөсгөл яваад ирэхэд тэр нэг гоё ингээд хоол замд намайг ингээд саадгүй аваад ирж байгаа тэр одоо хүлгийг те бас баярлаа гэдэг нэг дотроо ч юм хэлждэг. Нэг гоё ингээд илчдэг ч юм уу те. Нэг тийм надад зүгээр л нэг юм наагийн чинь ямар мангар ингэж бас бодох хүмүүс зөндөө байгаа. Тэгээ надад миний нэг өөр ингэс нэг тийм үзэл бодол энерги нэг тийм юу байдیں۔ Тэгээ тэргүүрээ хайрлдаг анхныхаа машиныг маш гоё хайрлаад унах юм бол дараагийн машин чинь чам зүгээр ороод ирнэ гэж хэлмээр байна. Тэгээд тийш үү те яг ингэдэг нэг юм гоё ундаг хүмүүсээс байдаг те. Тийм. Альва машин гоё цэвэрхэн унжих хэрэгтэй. Одоо тэгээ сая энерги гэж ярьлаа шүү дээ. Тэнгүүд нэг юм яриа байдсан шүү дээ. Одоо нэг машин дотроо за энэ машина зарнаа ч гэдэг юм уу те. Эсвэл жоохон тийм шүү дээ. Тийм миний машин ингээ явж өгөхгүй нэг балаа юм ч гэдэг юм уу. Тэнгүүд одоо жишээлбэл бүр зарнаа гингүүд нэг янз бүрийн чек насчих ч юм уу те. Нэг юм дуу орчдөг ч юм уу нэг тэгээд идэг зүр надад бас тэгээ санагддаг шүү. Та тэн дээрээс тэрийг бас сонио. Тэгээ эсвэл яг зарнаа гэж явж байгаад нэг шүрүүлчихсэн ч юм уу те. Яг тэгээд тэгэхээр ч бас тэр чинь юм сонь зүйл байгаа. Би нэг амар над нэг хөвчлөлтэй юм болчихсон. Миний машины чипнийх нь батарей дуусаад
батарей дуусаад ингээд ерөөс астдаг байхгүй юу? Ингээд түлхүүрээ хийнгүүт батарейгаа юу чипээ таниад ингээд эхний ээлжинд ингээд нэг юм хянахан ингээд хөдөлдөг. Тэгсэн чинь тэг нь болдгоо. Тэгээ бид нэг нэлээ стресстэй явжсэн юм аа тэгсэн чинь. Тэгээ нөгөө оо мо ямби гэлчихгүй. Яа. Тэгээд тэгсэн чинь асчдаг байхгүй юу? Тэгээ тэрийг яг манай охтууд над тэрийг яриад бүр үхлээ доголдог байхгүй. Аава яг лээ оо мо ямби гэсэн чинь асчлаа яадаа гэдэг намайг баян тэрийг ярьдаг. Тэр хөвчлөлтэй юм бол сонссоод байна тий. Тий. Илгийн авааш. Би ч тэрс юм итгэдэж шүү. Тэгээд бас маа найз ч гэсэн заримдаа тэг тоглоом ч гэсэн тий. Хамаагүй машин дотор битдэг гэж яриад юм яриад гэдэг. Харин тий. Бас байдаг билээ гэж тий. За би танд өөрийнхөө анхны машиныг ярихад шүү дээ. Би чинь 1983 оны нэг E-class авч ирсэн. Тэгээд тэр нь болохоор бүх юм нь өөрийнхөө. Тэгээ ямар ч будаг замаасгүй байхгүй. Ийм машин байсан байхгүй. Тэгээд нөгөө түрүүний энерги гэж ярихад би бас нөгөө нэг зүг зүгээр жил унсан. Тэгээ яг нэг 7 хоногийн дотор шийдэл за зарыг гээд. Тэгэл зармаар тавиал дотор нөгөө нэг баахан зармаар ярьчихгүй. Тэгсэн чинь хаа байсан нөгөө эсрэг урсгалаас давхар шугам дагаал портер орж ирэл миний усаал. Тэгэл би ясаар бодож ирсэн. Тэгээ ер нь бол ийм тохиолдолд надаа 2 3 гарч ирсэн байхгүй. Ер нь яг машина зархад л эсвэл нэг чекас чинь эсвэл нэг юм болохоо чинь эсвэл нэг дуу орчин. Тэгээд нь одоо сүлдээ би чи хашаатлаад за дотор нь ярихгүй гэж тэгээ шийдсэн баг. Тэгээд би бол тэгдэж шүү дээ. Зармаар тавихтай эсвэл би ч нэг зар тавьчих өөрөө тавьчих. Гэхдээ дараагийнхны эзэнд хүлээлгэж өгнө гэл. Арай өөрөөр тий. Арай аргалаад зарна банк гэх тий. Тэгээ миний улаан ч бас өөр хүмүүс унахаар ааш нүдлээд асмасгүй ээ. Тэгээ нөгөө найз дэлгэр хоёрынхаа хормоор нэг ахтаа унуулаад би хөдөө юутай байсан тоглолттой. Тэгээ унуулаад явуулсан чинь байхгүй усан халаад тогн байхгүй болоод тэгээд өөрийнхөө нөгөө зөвхөн аккумулятораараа яваад нэг мариш нэг юм ингээд хүргэж өгсөн байсан тий. Тэгээ оройн тоглолтоос ирээд өөрөө авах тэгэл зүгээр аваад яваад гэсэн. Тэгэхээр нэг ааш. Хадра урдаа нэг юм царай танилцах гэсэн юм аа. Мэдээгүй нэг ааштай юм ааштай хүн шиг л байдаг шүү дээ. Тийм шүү дээ. Одоо тэнгууд би таны юмээс би нэг юм мэдрээд байхгүй. Одоо нэг хэцүү зүйл нь юу вэ гэж би зур бодлоо. Тэгээд одоо шийдэл ингээл маш олон жилтэй, маш олон хүч хөдөлбөр, олон төвчээр ингээл энэ зүйл төр босож ирж байгаа шүү. Тэнгууд нөө нэг ойр дотны хүн аль нэг унч хийж юм уу те. Аль би нэг унч скол нэг тийм одоо 20 байна, найзах нь 20 байна ч гэдэг юм уу те. Скол нэг клип зураг авалт байна гэдэг. Баяр тийм орж ирдэг баг л та те. Тэгэхээр та тэрэн дээр яаж одоо нэг ер нь бол клип зураг авалт 20 минут дээр зөндөө орж ирдэг. Тэгээд за яах гэл те. Тэгэл боломжгүй байгаа гэлдэг шүү дээ. Манай охины юм охин зөвшөөрөхгүй байна. Одоо барыг тэгэл эзэн зөвшөөрөхгүй байна гэл. Эзэн нэг жихнээс ууралж байгаа юм чинь яах гэдэг юм бэ гэл. Тийм шүү дээ. Тэгээ бас нөгөө нэг сэлбэг энэ төр нь олдохгүй болохоор бас нэг санаа зовлттой шүү дээ. Энэ чинь өөрийнхөө одоо бас нэг нандин юм байгаад шүү дээ. Тэр ер нь та хүнд нэг унахгүй. Унахгүй ч нэг тийм шаардлага гардаг. Гайгүй. Хүмүүс чинь тэгээд бас тэгээд за 100 явж байгаа яачих юм л яршиг. Тэгээд бас юм үлээсэ тий. Одоо тэгээд энэ улаан машин маань хідэн клип тоглолцсон. Миний юунд орсон? Надгүйгээр гэдэг дуун дээр орсон. Чи ямар гоё юм бэ дээр орсон. Тийм л юм байна. Тэгээд өвгөн тэр надгүйгээр гэдэг дуу болохоор юм цаг хугацаагаар аялдаг. Цаг хугацааны машин шиг тийм явж байгаа дараалтай байхгүй. Тэгээд дараагийнх нь чи ямар гоё юм бэ дээр яг тэр нөгөө тухайн үеийнх нь яг үеийнх нь клипэн дээр тохирсон хэсэг дээр орсон. Тэгээ одоо бол гэхдээ нэх орохгүй баха. Явандаа л юм ихээс ямар наагийн нөгөө улаан машинаа л оруулчих гэдэг шиг тий. Жохон хүмүүсийг үүдээчих бах. Одоо дараагийнх нь клипэнд орох машиныг одоо бэлдэж байгаа бах тий. Тэр маань хизээ бэлэн болох юм. Тэр тэгэл юм хийхдээ л явчлаа. Тэгэл хүмүүс чи яг нөгөө эхлээд тохирохтой ингээд за окей хэвээр галзуул ингээд авдаг. Тэгэл том нөгөө машинaalдаг хүмүүсийн хувьд бол чинь нэлээд том ажил байхгүй. Тэнгүүт дундуур нэг ажлууд аваад хийгээл аваад ингээд хаяа тэрлэг орж арах ингээл яваад идэв. Бэнлээ. Тийм тэгээд одоо нэг өдөр л дуусах байлгүй дээ. Одоо бол нэг стресстэй болцсон ашиг. Нэг хүлээлт байгаа болцсон байна шүү дээ. Одоо жишээл энэ 5 жил болсон гэдэг чинь анх бол та нэг жил юм уу 2 жилийн л төсөөлөл байсан байл үү дээ. Тийм чи 2 3 сарын л ер нь
дайрахад 2-3 сарын ажил авахгүй юу? Ер нь бол фүү тэгэхээр 5 жил болно гэдэг чинь бас хийхгүй штэ. Таас аваа хийцүү биш үү те. Ер нь бол хийхгүй. Одоо тэгээд та одоо нэг юм бас нэг хобби байгаад байна шүү дээ. Одоо жишээлбэл та тэр анхны машинтай байхдаа нэг юм уралддаг байсан байж тээ те. Одоо эсэргээрээ машинтайгаа гараад одоо тийм хоббирж байгаа зүйл нь байна уу? Одоо тийм цуглаанд нь явдаг ч юм уу? Цуглаан мөглөөнд бол яг зав боломжтой үед бол очихыг боддог. Тэгэл ер нь нөгөө машин цуглуулдаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгэл яах гал тэр гаражтаа анаас гарахгүй бүх юм мараалын идэгдэлд ороод тэг хөдлөхгүй бол тэр чинь бүх юм л ингээл эвдрээл эхэлнэ. Тэрийг бол ер нь нэг 7 сардаа нэг 2 удаа. Зуны үед бол өгн гаргаад ингээд одоо явуулаад явал их зүгээр юм байна. Тийм тий. Тэгэхгүй тэгээд нэг гараж тавиач бүгдийг ингээд хийгээд тавьчихсан хадгалаад гарна надад нэг тийм сонирхолтой. Хэрэглээд унж юмнаад байвал гоё. Тийм тий. Одоо тэгэл Монголд ер нь гэхдээ таны мэдхээр одоо яг таних шиг юм ижлэх хоббитэй хэрэг хүмүүс байд юм байна. Ер нь маш их болсон шүү дээ. Яг энэнийг гарснаас хойш энэ газ 21 загварч өөр амар үнэтэй болсон. Тийм үү. Тийм нэг тоодгүй байсан шүү дээ. Тэгээ энэний гарснаас хойш бүр супер үнэтэй болсон. Бүр одоо 24 гэж байдаг шүү дээ. Бас 24. Тийм 24 ч бас амар үнэтэй болсон. Тэгчнээр 24 бол ганц нэг харагдчихжээ шүү дээ. Ер нь тэгэл иймэрхүү гоё винтаж машинууд чинь тэгэл манай 100 болохоор л их гоё гарч ирэх те хүмүүс мэдээж тэ манай Монголын цаг уурын амьсгал хэцүү байна те. Тэгээ ер нь тэр нэг Монголд одоо шийдэл ингээд нэг машин арчна гэдэг чинь өөрөө одоо зөв бусад газруудаас бол баг 2-3 дахин өөр шал өөр те. Өвөл нь яах вэ те. Хичээд чармаалт орд юм шиг бодож байна. Орно. Тэгэхээр та одоо тэр их ажиллаж байгаа яаж ингэж арчлах вэ бүгдийг. Гэхдээ тэгэл өстой за нэг өдөр л яг зав гаргаал яваад гой сервисийг хийлгээл. Тэгээ нэг сайхан өнгөлөж угааж маал. Тэгэл ахаал оруулаад гучаал тэгэл чинь. Угаалганд одоо 7 минут хийж байна. Гайгүй. 30 тийм чинь ер нь бол зундаа нэг 2-3 удаа л байна. Та тэр өөрөө угааж ийн өсөл. Үгүй угаалгаа. Би бол яг юу яах вэ? Сайн шүршээрээ хараад тэгээд царав мараа болчихдоо гэдэг бас юу догжтой л угаалгах юм. Гой машин тэгээд хүний унаа хүлэг өөрийн хүссэн газар хүргэж өгдөг зүйл те. Гоё шүү дээ. За хоёулынх нь манай анхны машин те. Подкастын маань эхний дугаар ер нь энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд бидний урилгыг хүлээн аваад те. Энэ сайхан амьтантайгаа ирсэнд баярлалаа. Тэгээд сүүлийн асуулт гэх юм бол нэг та машинуудаа одоо шийдэл Америкч нь дандаа нэг им хүүстнэр дууддаг шүү дээ. Нэр өгсөн байдаг шүү дээ. Тэгэхээр та машина ямар хүүстэн гэж харддаг вэ? Тэгээд нэр байдгүй. Харин тийм ээ нэг улаан үстэй ааштай гэдэг шиг. Улаан үстэй манай угаасаа манай охины өөрийнх нь өгсөн нэр Уланка гэдэг нэртэй. Уланка юм уу? Тийм. Уланка. Тэгээд тэргээр нэгээл. Хөөсөө та энэ машинууд эрэгтэй гэж харддаг, эмэгтэй гэж харддаг. За ер нь эмэгтэй тал руу баха. Тий. Одоо энэ улаан эмэгтэй тал руу баха тий. Ер нь эсвэл та бүх машиныг тэгж харж байна эсвэл гүү машинаар өөр. Гэхдээ Rolls Royce бас л дагна шүү дээ ер нь эмэгтэй. Гой цоглуулгынхаа машиныг те өшөө нэмээд те одоо гой Улаанбаатар хотоо бас гой чимээрээ те. Тэгээд ер нь өөрөө унахгүй ч гэсэн ер нь харахад бас гоё байдаг шүү дээ. Ер нь ингээл нэг гой машинуудыг яваал нэг гой хуучтай ч юм уу те. Яг нэг гой цэвэрлэлсэн ер нь цэмгэр машинуудыг харах ер нь гоё байдаг шүү дээ. Хоббигоор машинууд оруулж ирж байгаа, цуглуулж байгаа, унж байгаа залуучууд зөндөө байна. Гой сүүлийн үеийн суперкарууд байна. Тэгээ одоо жишээлбэл сая 75 оны 70 оных байлуу. Тэгээ Chevy гэлтэй лаг машинууд орж ирлээ шүү дээ. Ирж гин. Тэглээ. Тэгээд зарим би бас гараж янзлагдж байгаа Ford Mustang-уудыг мэдж байгаа 67 оны Mustang-ууд байна. Өдөр удахгүй бас гарч ирнэ. 67 оны Mustang би нэрний гоё сонирхолтой ганц юм ярьчих. Ер нь бол хүнээс инспирэшн аавна гэдэг, хүнд инспирэшн гэдэг хамгийн чухал. Би хамгийн анх энэ машиныг яагаад авах болсон бэ? Угаасаа машин дуртай. Гэхдээ миний яг багын найз Амартш гэдэг найз маань Монголын хамгийн анхны Ford Mustang-ыг оруулж ирсэн. Тийм. Одоо нэг юм оранж өнгөтэй юм шиг тийм нэг байдаг шүү дээ Mustang. Маш олон клип дуун дээр орсон. Тэгээд тэрийг унаад явах, гудамжаар унаад явах мэдрэмжийг би найзынхаа машины 2-3 удаа унж авчихсан. Тэр мэдрэмж бол бүр өстэй үнэхээр супер.
гоё мэдрэмжсэн King of the Road гэдэг шиг те. Зам дээр бол жинхэнэ хаан шиг мэдрэгчсэн тэр мэдрэмж намайг яг энэ машиныг өөрөө эндээс аваад өөрөө босгож унах тэр гоё сэтлийг бас өгч ирсэн. Тийм тэгэхээр бид нар бас найз нөхдөөсөө хэн нэгнээс маш гоё юм үлгэр дуурайл авдаг. Тэгээд Монголын одоо ретро машин сонирхчдын хамгийн анхны салхийг хагалсан залуу бол манай найз Амардш гээд. Одоо Wine Амраа гэдэг юм да. Тэгээд тэр манай найзын юунаас ер нь бас тэрнээс улбаалсан шүү. Тэрийг бол яг ярих зүйтэй баг. Тэр мэдрэмж бол үнэхээр гоё л да. Дуртай машина гоё цэмбилгээд хатын гудмаар унна гэдэг чинь. Тэгээ ер нь адаглаад бас жишээлбэл таны энийг унаа явж байхад бол хүмүүс бол миний бодлоор зүгээр энгийн машин унж явснаас бол маш найрсахаар зүгээр юу зам тавьж өгдөг байх шүү. Замыг бол үнэхээр гоё тавьж өгнө. Замыг үнэхээр гоё тавьж өгнө. Маш гоё олон жолоочд бүр тасархаа машин унтсан, амар үнэтэй машин унтсан. Тэ ахнар махнар хажуугаар ирж нааги зүгээр л тасарч л гээл тэгдэг байхгүй. Зүгээр наад чи ямар ч үнэтэй машинаас амар үнэтэй харагдчих, гоё харагдчих нь гэлдэг. Тэгэл тэр гоё юуны өгнөт чинь, урмын өгнөт чинь тэгэл. Ахаал тэр Rolls Royce-ийг янзлах төрхсөн юм да. За тэгээ ахиж янзлахгүй л гэдэг. Одоо тэгтээ 2-3 жил дараа таны цоглол хэд болсон байхыг бол таашгүй юм байна те. Гоё нэг ийм гоё гаражтай болмоор. Том гаражтай болмоор. Одоо дараагийн те. Тийм байна. За тэгээд миний анхны машин подкаст юм аа. Эхний дугаар энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд хүрэлц ирсэн танд баярлалаа. Тэгээд бас би бас подкастыг хөтлсөндөө яг үүндээ талархачлаа. Ер нь бол би жоохон юм эргэлзээтэй зүйлүүд байсан тий. Машины тал дээр одоо удахгүй машинаа шинжлэе гэж бодож исэн. Гэхдээ тантай ингээ ярилцаа суугаад одоо бүр сая камер асцны ш үрнээс нэг анзааралгүй яг таны ярианд ороод нэлээд гой сонсоод тэгээд ер нь өөртөө бас юм эрэг мотивац авлаа. Ирэм гэлтүү бид нар гоё том зорилго тавиад тий гоё юмныхаа төлөө тууштай. Одоо ингээл хадгалахаас эхлэх нь шүү дээ тий. Жишээлбэл орлогоо хадгалахаас эхлээд тэгээд гоё өссөн одоо эд хөрөнгөө аваад тэргээ гоё хямхтай, нямба, цэвэрхэн идэлээд тэрнээсээ өдөр болгон кайф авна гэдэг чинь өөрөө бидний бас энэ амьдралдаа авч болох тийм кайфуудын нэг юм байна тий. Аж аргал гэдэг чинь юм том юм байл. Биш өдөр болгон кайф гэдэг чинь жижиг юмнаас аж аргалтай амьдрал гэж байдгүй, аж аргалтай мөч гэж байдаг гэдэг байна шүү дээ. Тэгэхээр аж аргалтай мөчийг бас маш өгдөн шүү. Тийм байна. Тэгэхээр дүүнөө шийдчихлээ. Подкастад бас очир ундраа. За чи юу авах чинь нэ. Зээлээ содоо. Тэгээд нэг гоё маш яхаа шийдлээ. Тэг. За баярлалаа. Окей. Баярлалаа. Та бүхэнд баярлалаа. За тэгээд та очир ундраа ОМЗ банк бус санхүүгийн байгууллагаас зарлагдсан энэхүү урамшуулт хөтөлбөрт амжиж хамрагдаарай.